Бям гаригийн нэгэн өдөр Есүс дагалдагчдынхаа хамт явж байхдаа төрөлхийн сохор гуйлагчийг харлаа. Багшаа, ер нь хүн их эцэг ба өөрсдийн гэмт амьдралаас болж төрөлхийн өвчтөй болдог гэдэг. Тийм учраас энэ хүн хэний буруугаас ийм болов гэж дагалдагчд нь асуухад түүний сохорсонд хинч буруугүй. Харин ертөнцийн эзний хүч чадлыг би энэ хүн дээр харуулах болно. Хүн өдөр ажиллахад амархан, шөнө ажиллах хэцүү. Үүнчлэн боломжтой үед бид ертөнцийн эзний ажлыг хийх ёстой. Би энд байхдаа хорвоогийн гэрэл болж чадна гэж Иесус хариулан шүлсээрээ шороо зуурч төрөлхийн сохор хүний нүдийг таглаад. За чи одоо энэ хотын шилаах цөөрөмд очиж нүур авгаа гэж хэллээ. Шилаах бол явуулсан гэсэн утгатай үг юм. Тэр хүн Иесусийн үгийг дагаад хараатай болоход хөршүүд ба танилуд нь харж энэ хүн нөгөө гуйлагч мөн үү гэж бие биеэсээ асуув. Мөн гэж зарим нь хэлж бишээ, харин тэр гуйлагчтай их төстэй юм гэж бусд нь ярихад би тэр хүн чинь мөн гэж хараатай болсон хүн хэллээ. Тэгвэл чи хэрхэн хараа оров гэж тэд асуухад Есүс гэдэг хүн шороо зуурч миний нүдийг таглаад шилаах цөөрөмд очиж нүур авгаа гэхэд би тэнд очиж ёсоор нь гүйцэтгээд хараатай болсон гэж тэр хүн хариулжээ. Одоо тэр Есүс чинь хаа вэ гэж хүмүүс асуухад мэдэхгүй гэж тэр хариуллаа. Тэр хүмүүс хараатай болсон хүнийг Парс бүлгийнхэнтэй уулзууллаа. Чи яаж хараатай болсон бэ гэж тэд асуухад Есүс гэдэг хүн миний нүдийг шавраар таглаж би нүрэ угаагаад хараатай болсон гэж тэр хүн хариуллаа. Есүс бям гарагт буюу ертөнцийн эзний тогтоосон амралтаар тэр хүнийг хараатай болгосон учраас тэр Есүс бям гарагийн амралтаар үүнийг хийхдээ манай хуулийг зөрчсөн учраас ертөнцийн эзний илгээсэн хүн яавч биш гэж Парс бүлгийнхний зарим нь хэллээ. Энгийн нэгэн гэмт хүн ийм гайхамшигыг бүтээж чадахгүй. Энэ бол үнэхээр ертөнцийн эзний илгээсэн хүн байна гэж зарим нь хэллээ. Тэгээд Есүс чамайг хараатай болгосон гэж чи хэлсэн. Тэгвэл тэр чинь ямар хүн бэ гэж Парс бүлгийнхэн асуулаа. Тэр ертөнцийн эзний зарлага мөн гэж хараатай болсон хүн хариуллаа. Тэр хүн төрөлхийн сохор байснаа хараатай болсныг Иудейчүүдийн ахлагч нар үнэмшээгүй учраас их эцгийн дуудаж бидэнд та хоёроос асуух юм байна. Энэ хүн танаа хүү мөн үү? Мөн бол энэ хүн төрөлхийн сохор байдлаа хэрхэн хараатай болсон бэ гэж асуулаа. Энэ хүн төрөлхийн сохор байсан хүү минь мөн. Харин хэрхэн хараатай болсныг нь бид мэдэхгүй. Хэн түүний нүдийг эдгээснийг бас мэдэхгүй. Манай хүү насан турсан учраас өөрөөс нь асуув гэж эцэг их хоёр хариулжээ. Есүсийг ертөнцийн эзний илгээсэн амрагч гэж үзсэн хүнийг бид хурлын танхимаас хөөнө гэж урд нь Иудейчүүдийн ахлагч нар хэлсэн учраас тэр хүний эцэг их айж өөрөөс нь асуу гэжээ. Парс бүлгийнхэн хараатай болсон хүнийг дахин дуудаж чи ертөнцийн эзнийг хүндэлж одоо зөвхөн үннийг ярьсгүй. Чамайг эдгээсэн хүн гэмт муу хүн болохыг бид мэднэ гэж хэллээ. Түүний гэмтийн эсхийг би мэдэхгүй. Харин урд нь би сохор байгаад одоо хараатай болсноо сайн мэднэ гэж тэр хариуллаа. Тэр хүн чамд юу хийсэн бэ? Нүдийг чинь яаж эдгээсэн бэ гэж Парс бүлгийнхэн асуухад би хэлдгээ хэлсэн. Харин та нар үнэмшихгүй. Та нар яагаад дахин сонсох дуртай вэ? Бас түүний дагалдагч болох гэсэн юм уу гэж тэр хараатай болсон хүн хэллээ. Парс бүлгийнхэн түүнийг буруушаа. Чи өөрөө түүний дагалдагч мөн. Харин бид ертөнцийн эзний зарлага Мөшехийн дагалдагч. ертөнцийн эзэн Мөшехтэй ярьдаг байсныг бид мэднэ. Харин тэр хүний тухай бид огт сонсоогүй. Хаанаас ирснийг ч мэдэхгүй гэцгээжээ. Энэ ч харин сони юм байна. Хаанаас ирснийг нь хэн ч мэдэхгүй тэр хүн миний сохор нүдийг эдгээжээ. ертөнцийн эзэн гэмт хүний үгийг сонсдоггүй. Харин өөрийг нь хүндэтгэн дагсан хүний хүслийг сонсоод биелүүлж өгдөг гэдгийг хүмүүс мэднэ. Орчлон ертөнц бий болсноос хойш одоо хүртэл хинч төрөлхийн сохор хүнийг хараатай болгосныг сонсоогүй. Тэр хүн үнэхээр ертөнцийн эзний илгээсэн хүн биш байсан бол ийм юм хийж чадахгүй байсан бизээ гэж тэр хараатай болсон хүн хэллээ.
Чи их эцгийнхээ адил гэмт хүн. Харин бид бол ертөнцийн эзний сургаал заагч багш нар. Чи бидэнд бүү сурга хэмээн Парс бүлгийн уралцгаар тэр хүнийг хурлын танхимаас шууд хөөжээ. Ивдэчүүдийн ахлагч нар тэр хүнийг хурлын танхимаас хөөснийг Иесус мэдээд ирж олон. Чи ертөнцийн эзний илгээсэн хүнд итгэж байна уу? Хэмээн асуухад итгэхийн тулд эхлээд түүнийг би мэдэх хэрэгтэй. Та надад зааж өгөөч гэж тэр гуйлаа. Чи үрдэн түүнтэй уулзсан. Одоо тэр хүн чамтай ярьж байна гэж Иесус хариуллаа. Их эзэн минь ээ, би одоо танд итгэлээ гэж тэр хараа орсон хүн хэлээд Есүсийн өмнө хүндэтгэлтэйгээ сүглээ. ертөнцийн эзнийг үл мэдгч сохор хүмүүс хараатай болно. Өөрсдийгөө бүхнийг мэднэ гэж сайрхдаг хуурамч хүмүүс таг сохор мэт болно. Хүн төрлөختний энэ байдлыг шүүхийн тулд би энэ дэлхийд ирсэн гэж Иесус хэлэхэд бид арайч таг сохор хүмүүс биш ээ гэж тэнд байсан Парс бүлгийнхэн хэлцгээлээ. Та нар үнэхээр юм ойлгох чадваргүй байсан бол гэмгүйд тооцогдож болохсон. Гэтэл өөрсдийгөө бүхнийг ойлгох чадвартай гэж үздэг учраас үнэхээр гэмтээд тооцогдно гэж Иесус хэллээ.